임친댐제국을해제되어라. 자위 댐지쪽을쪼나 Зургтугасраарисниутер Монгол ордын нам усыг хурлын сонгууль үндгүй ялд байгуулсан мэдээ бол зах зээлд хүчтэй нөлөөсөн. Манай бондын үн бараг 10% өсч өгөөж нь 250 гэж очсон. За энэ цагаас хойш гаргын төсвийн алдагдлыг нөхөх, өөрийн доктортой байдлыг хангах томоохон бодлогуудыг хэрэгжүүлж энэ чиглэлд ажиллаж байна. Тэгээд энэ серв стендбайд ороод бас энэ 50-100% өрийн дарамттай 10-100% төсвийн алдагдалтай байхдаа энэ шийдэмгийн бодлого түүнийг хэрэгжүүлэх зөв харилцаа гэдэг ийм засгийн газрын үндсэн чиглэл батлуулж явсан юм байл. Тэгээд энэ үр дүндээ бол өнөөдөр серв бол хямралаас гараад энэ бондын хүн нь бол 6% дээгүүр арилжаалагдж байгаа юм. Үнэлгээний яг анхлууд рейтингийн өсгөөд, кредит рейтингийн өсөөд, зээлийн рейтингийн өсөөд ийм сайн болсон юм туршлага байна. За манай засгийн газрын энэ байдал дээр бол яг энэ зөв харилцаа гэдэг юмыг энэ үндсэн чиглэлийн эдийн засгийн ямарлыг давах төлөвлөгөөнүүд мессеж өгч явах хэрэгтэй байгаа юм аа. Манай засгийн газар одоо ерөнхий сайд Монгол банк нарын хамтарсан мэдэгдлээс хойш дефолтод орохгүй тул бүх арга хэмжээг авах болно гэсэн мэдээллийн дараа бол манай энэ бондын үн огцон буурч өгөөжийг 150 суур нэгжээр өсгсөн. За энэ нь бол ингээд 580 сая доллар дээр аваад үсэх юм бол 40 сая долларын илүү зардал үүсгэж байгаа. Яг 8 сарын 8-аас 17-ны хооронд, 8 сарын 7-аас 14-ны хооронд энэ мэдгэлүүд гарсны дараа эдийн засагт төгрөгийн хадгаламж, долларын хадгаламж 70 сая долларын нэмэгдэж, долларын харьцах танц 40 сая долларын нэмэгдэж, ерөөсөөр 10 хүрэхгүй хоногийн дотор доллар жих үзэгдэл бий болж, төгрөгөө согтоох үзэгдэл гарч, валютын ханш огцон өссөн. Тэгээ энийг эргээ барихын тулд бодлогын хүүгээ ингэж алдчихад бодлогын хүүгээ өсгөцсөн. Үндсэндээ 10 их хоногийн дотор ингээд бодло валютын ханш алдчихад дараас нь өсгөцсөн. Тэр энэ зөв мессеж их зөв олон нийтийн харилцааны асуудал бол манай энэ бодлого чиглэлүүдийн энэ харилцааны энэ итгэлцлийг бий болгох, итгэлийг бий болгох тэр confidence building гэдэг юм. Тэгээ олон нийтэд хүлэн зөвшөөрүүлэх нь хийж байгаа ажлуудаа их хурлаар хүлэн зөвшөөрүүлэх гэсэн энэ харилцааны бодлого бол энэ дотор дутуу дулмиг суусан юм шиг санагдаж байна. Энэ дотор хэрэгжих нэгжийн их жишээл бол гадаад харилцааг эдийн засгийн сууж хөтөлбөрийг ингээ хэрэгжүүлж яхад бид бол элчин сайдын яам зарцуулсан нэг төгрөг болгондоо хэчнээний төрний өгөөж эдийн засагт эргүүлж оруулж байгаа юм ба гэдгээр нь хэмжсэн. Ямар зээл тусламж юу гэж. Одоо жишээлбэл Кубэс дээр мал эмнэлгийн сайн яриад байгаа энэ мал эмнэлгээр хамгийн сайн мал эмнэлэгтэй яаж хамтарч ажиллах юм. Гэх мэтлэн энэ салбар нэгж болгонд өгөөжийг төсвийн өгөөжийг төсвийн зарцуулж байгаа нэг төрөг болгоны өгөөжийг нэмэгдүүлэх, төсвийн зарлын нэг төрний өгөөж болгоныг нэмэгдүүлэх, түүнийг химних энэ төлөвлөгөө энтер бодлого бол нийгэмд маш зөв сигнал өгнө. Энэ олон улсын банк санхүүгийнхэнтэй ч гэсэн уулзахад бол ер нь ийм ихтгэл бол байна. Танаа үйл ажиллагаа гэж хармаар байна л гэсэн хүлээлт бий болсон байна. Арай нэг өөр зэрэг би хариуцлагатай засаг бол бий болж байгаа шин юм гэсэн ийм мессеж ерөнхий ойлгоц байгаад байдаг. Тэрнийг энэ хэрэгжүүлэх юм бодлогын хүрээнд танд гурван боломжтой байгаа. Нэг нь шууд хөрөнгө оруулалт, хоёрт нь гаднаас зээл авах, гуравт нь дотоодын хөрөнгө оруулалтыг хөтөчүүлэх. Манай дотоодын хөрөнгө оруулалтын бололцоо бол хязгаарлагдмал. Ийм учраас гадаа дотоодын итгэлийг бий болгох хөрөнгө оруулалтыг татгах гэсэн тэр энэ үндэсний брендинг, олон нийтийн харилцаа, Монгол улсын талаар эрг мессеж, зөв ойлголтыг олон улсын байгууллагууд төдийгүй их хурлаа нийгэмд өгөх мессеж өгөх талаар бол энэ үндсэн чиглэлийн хямралыг давх төлөвлөгөөний хамгийн гол за оюун дарагш шүү. Үгүй ээ.